Çehimbi. Himbi. Çehimbi. Çehimbi. Çama himbe gücün. Çehimbi navşimin. Ahata himbi. Сурагча. Ухаар чихсэн үү? Сурагча. Яагаад бүгд сурагч гээд байгаа юм бэ? Аав нь байна. Аав нь. Танайгүй биш гэж хэд хэлүүлэх гэсэн бэ? Хөөе, алхах сургуулийн бацаануудаа. Задуулах санах бай. Би зодлох дурггүй л дээ. Заавал эргэж очих. Хэргэж очих болохгүй. Яасан ч болохгүй. Ахаа зэрэг юм гэхээр баг зэрэг санаа зовж байна л дээ. Энэ харц. Харагдах байдлаа анхаарсан нь дээр байхаа та. Хөөх. Энэ кем нөх юм уу? Турчгач. Энэ үгэндээ итэг гэж үү? Чи хүүснийхээ хажууд тоорны хэлбэртэй жижиг мингтэй. Зөвшөөрвөл илүү нууц газрын талар хэлж болох уу? Надтай өрхөөч. Хөөе, чиний ээж тайлтай. Гарцаанд. Тэгвэл бид чинь нууц амргууд болно. Та хоёр бүр гэрлэлтэд батлуулчихсан юм уу? Аава, миний бие хулгайсан. Хулгайч, цаг цад бидэгт 119, 112. Энийхэд бил нөө. Хөөе, махнууда. Наашир. Өөрөө. Миний доторх залуу. Та хоёр нийлчихэд надаар дайж гинж үнэ. Тийм үү? Суу. Ярьж дуусаагүй байна. Монд чинь. Аа, суу. Аа, за.